Banana, you need to cut a banana. Хийц асуул байхгүй байж байгаа яг банк орон дээр. Яралтайгээд ороод ирсэн байхгүй. 1-2. За. Тэгэхээр одоо энэ өргөн баригдсан энэ банкны тухай хувьд хэрэгжих хугацааг нь 2026 он болгож байгаа. За, Батөмбөр гишүүний өргөн баригдсан хувьд ер нь та бас нэлээд байр суурь илэрхийлэх шиг байна. Тэгэхээр яг энэ дээр яагаад бас эсвүүлсэн байр суурь илэрхийлж байгаа билээ? Яг миний санаатар бол банкны тухай хувьд батлагдхад бол та нэлээд ажлын хэсэг дээр оролцож, нэлээд үүргэрэлтэ оролцсон шүү дээ. Яг таахын санжи бол одоо талбай дээр миний зургийг үлч хатаажсэн шүү дээ 2021 он 1 сард. Тэгэхээр яг одоо сая Батөмөр гишүүний өргөн барьсан төсөл дээр хоёр л асуудал байгаа. Нэгдүгээр асуудал бол одоо байгаа удирдлага бол угаасаа хэрэгжүүлэхгүй нь тодорхой болсон. Тэгэхээр энэ асуудлыг бол бид нар ярьж одоо байгаа удирдлагын солих хэрэгтэй гэсэн үг. Яг хэрэгжүүлэх үнэ тавих хэрэгтэй гэсэн үг. Хоёрдугаар асуудал зөвхөн 2026 оны 19-ны 31 ингээд ганцхан огноо тавьсан байгаа юм. А уг нь энийг одоо магадгүй 24 оны 19-ны 31 хүртэл та нар хувьцаагаа төдөө хүртэл затал. 25 оны 12-ын 31 хүртэл төдөө үүдэг хөргсөн бай. 26 оны 12-ын 31-нд та нар бүрэн хэрэгжүүлэлт дууссан байх шүү гэдэг байдлаар бичих хэрэгтэй байсан. А гэтэл дахиад 26 оны 12-ын 31-нд магадгүй бид нар дахиад хэвлийг хурал хийгээл ингээл зогсож явах нөхцөл байдал үүсчихэд байгаа байхгүй. Асуулт нэрс юм. Төрөнд хайлаа нөө одоогийн Монгол банкны удирдлагууд хэрэгжүүлэхгүй тодорхой олчлаа гэдэг. Тэрийг жоохон тодруулаад мэдээлбэл. За 21 оны 1 сард батлагдсан юм. Тэгээ одоо энэ тэрнес ч бошоод яг 3 жилийн хугацаа өгөгдсөн. Энэ 3 жилийн хугацаанд банкуд IPO хийснээс өөр ямар нэг ажил хийгдсэнгүй. А эн чинь уг нь бол хэрэгжүүлэхтэн техникийн тусалцаа үзүүлдэг, зөвлөгөө өгдөг, шахдаг, шаарддаг байж л хууль хэрэгжин штеп. А хууль хэрэгжих боломжгүй байвал хугацаанд амжихгүй байвал хуулийн хугацаанд сунгах асуудал ярих хэрэгтэй байхгүй. Хуулийн хугацаанд тэр нь юу гэсэн үг гэвэл 2023 оны 12-ын 31-нээс өмнө гэсэн. Тэрнээс өмнө магадгүй байнгын хорон дээр банкуудын банкны салбарын үүсчээд байгаа нөхцөл байдлын талаар бид эрт мэдээлэл өгч за ямар нэмэлт өөрчлөлт авах оруулах уу яг тухайн банкны хууль дээр ажилласан ажлын хэсгээс нь санал бодлын сонсоод тэрний хандаар өргөн барих хэрэгтэй байсан болов гэж байна. А гэтэл тэгсэнгүй шүү дээ. Юу нэгэн өнгөрсөн хугацаанд Монгол банкны удирдлагууд яг энэ 3 жилийн хугацаанд энэ хуулийг хэрэгжүүлэхгүй байсан талаар танаас таны зүгээс хүсэлт. Яг одооны би энэ чинь зөндөө асуусан юм уу? Тухайн үед олон удаа асуусан. Үндсэндээ бол 4-5 удаа чуулган дээр асуусан байдаг. Банк орон дээр ч асуусан байдаг. Одоо байгаа банкны удирдлага бол маш хангалтгүй ажиллаж байгаа. Тэгээ таавахын санджайвал ковид үед бодлогыг 6% дээр авчихсан. Тэр үед угаасаа ямар ч бизнес байгаагүй. Хадгаламжийн хувийг 0 болгосон. 2020 он долларын шидтэй байсан. Өнөөдөр хидтэй. Бараг 50% өрсөлдсөн байж. Өнөөдөр эдийн засаг сэргээд эхлэхэд уг нь бодлогыг инфляц 7% байгаа шүү дээ өнөөдөр. Тэгээ бодлогыг жоон сулруулах хэрэгтэй байтал яа ингэ чанга барьцсан. Тэгээ зээл чинь тэр чинь чанга бариад байгаа чинь 20-24% зээл гарч ирнэ гэсэн үг байхгүй. Одоо энэ банкны монополийг задлах нь иргэдэд яг ямар дашигтай тал? Та ипотекийн зээлтэй юу? Эсвэл одоо лизингийн зээлтэй юу? Ямар хувьар авсан? Хувьар авсан. Лизинг. Машин лизинг гэдэг 8% руу. Байрны ипотек л яриад байгаа шиг юм л да та. За, ер нь бол яг өнөөдөр бол зээлийн хүү бол 20-24% байна. А банкны монополь задарснаар бол зах зээлийн жамаар явна гэсэн. Өнөөдөр 10 их найдвар Монгол банк дээр зүгээр 12 үн хүүтэй хадгалагдаж байгаа байхгүй юу? Арилжааны банкууд. А энэ монополь задарснаар тэр мөнгө маань өөрөө эргээгээ зах зээл рүү зээлж болж очино л гэсэн үг байхгүй юу? Банкууд зөвхөн банкныхаа бизнес эрхлээд эхлүүл өөр юмд хөрөнгө оруулалт хийхээ болно. Өөр салбарлаг хөрөнгө оруулалт хийхээ болно. Тэгснэр зээлийн хүрт хэмжээ нэмэгдэнэ л гэсэн үг. Тэг, маш их. Тэр лоббитой байна энэ банкууд. За, надаар хилүүлтэхгүй угаасаа мэдж байгаа билүү те банк бол угаасаа л их лоббитой шүү дээ те. За, баярлалаа.